Хотын залуу хөдөө нутагт нэвтрүүлгийн маань цоо шинэхэн дугаар эхэлж байна. Энэхүү дугаарт маань Тэнэгэр говийн тэмээчин бүсгүй Мөнгөө хотын царайлагдуу залуу Бэлгээ нар оролцож байна. Тэдний хайрын түүх хэрхэн өрнөхийг бүгдээрээ үзэцгээе. Аа, за, сайн байна уу? Ямар их яв. Хөөе, баганы дундуур гардаггүй. Аа, тийм аа. Ямар ядаргаатай те. За. Сайн байна уу? Сайн байна уу? За, нэг чамд. За, баярлалаа. Маа энэ удаагийн дугаард нөгөө спонсор байхгүй гэхээр нь өөрийнхөө мөнгөөр авсан шүү. За, энэ хувцсыг болохоор бас чамд авсан. Баярлалаа. Манай эх чинь өмсгөө больчихсон хувцас. Аа, тэгээд бас танилцах. Оо, юу юм бол вэ? Цамц, би чамд зориулж оёсон. Цамцаа. Шин шүү за. Аа, цамц юм, за. За, танилцъя. Мөнгөн туяа. Бэлэг жаргал. За. За, идээд. Аа, за. Мэт идэх юм байгаа юм болоо дөө. Энэ пас шиг юм те. За, цай. Яг. Өө, сүүтэй цай юм уу? Тий. Би нөгөө сүүтэй цай уудаггүй байхгүй юу? Уухаа больж байгаа юм. Уухаар яг чам шиг тарган болчих гээд байгаа байхгүй юу? Яг нэг уруулдаа өргөч те. За. За, за. Йоо. Чамайг ер нь хэн гэж дууддаг вэ? Би Бэлгээ, бэлэг жаргал гэл. Гэтэ бэлэг жаргал нь илүү гоё дээ. Бүтэн нэрээр дуудах юм бүтэн заяа явна гэсэн чинь. Тэгвэл бэлэг жаргалаа. Би чамаас нэг юм асуучих уу? Яа, шууд асуу. Чи энэ нэвтрүүлэгт яагаад орохоор болсон бэ? Үгүй яах вэ? Одоо хотын охидууд чинь аймар уудаг болсон шүү дээ. Чи хэн гэлээ, мөнгө гэлөө? Тийм, мөнгө. Мөнгө туяа. Мөнгө заяа аймар уудаг болсон. Бүгд архичин болсон. Баасаа орно. Энэ нэгэнтэй үерхлээ. Ар ардаа явчихна. Аймар хэцүү болсон шүү дээ. Чи юу нь яах гэж орж байгаа? Би юу? Би хотын залуучуудыг гоё соёлтой. Тэгээд эр хүн шиг байдаг болов уу гэж бодоод орсон. Тийм шүү дээ. Ер нь эр хүн шиг шүү дээ. Дайжгүй ш задулж байгаа. Надаас ахуулаад те. Би бол ер нь бол аль шүү дээ. Зодно шүү дээ. Дургүй хүрсэн гар шууд алаал явчихдаг байхгүй. Зодож модохгүй. Ерөөсөө алчтیں۔ Алаал явчихна. Сүүлд нэрээ нэг 20 гартай үзээд. Хориулыг нь алдсан пүү юм болсон. Би яах вэ зүгээр гайгүй. Гайгүй өнгөрцөн. Би одоо энд сууж чинь яаж вэ те. Яа, ямар их ядаргаа. Манайх ч одоо ямар муухай хол юм бэ те. Тэг холоол. Унтаж амрахаар бол орнууд байгаа юм те. Болно болно. Хоёулаа гарч манай нутагтай сайхан танилцах уу? Тэгэл одоо энэ урд талын уул бас аюу гоё харагдаж. Тийм, манай гурван сайхан. Гурван сайхан уул. Аа, за гарвал гараад байгаа. За тэг. За. Хөөе, багана. Оо, баганы голоор гарах. Энэ ямар тэнэг юу дүрэм бэ те. Вау. Тэнгэрийн аяа маян секси юм а те. Тийм, манай нутаг гоё. Гэтэ би чамайг UB-д байсан бол заяа. Crown-да суулгаал, салхи татуулаад явах л байлаа. Crown гэж юу юм? Хотын хамгийн секси гоё залуучуудын унадаг унах хамгийн cool залуучууд унадаг юм аа. Тийм машин байт. Тийм үү. Тэгэл би чамайг Crown-да суулгаал нарны замаар салхи татуулан маргаашийн нар руу хамт аялах байсан. <laughs> Чи тэгтээ бас их тийм уран яруу хүүхдтэй залуу шүү дээ. Аргагүй шүү дээ. Манай өө чи гагнуурчин байсан. Тий. Гагнуурчин уран яруу байдаг юм уу? Чи ч юугаа мэдэв тий. Би ч бас мэдэх юм аа мэднэ. Аймар секси сонсогдож шүү наач. <laughs> Одоо танайхын энэ үхэрнүүд танайх уу? Тийм, манайх үхэрнүүд. Одоо энэ үхэрнүүд ер нь яг хэдэн тооллоготой? Манай үхэрнүүд чинь нэг 500 орчим. Вау, ямар секси тоо вэ тий, 500. 500. Тий. Чи над үгээ дандаа л хэлэх юм тий. Аа, үнэн секси шүү дээ. Яа, яа, яа. Сайхан юм байна. Үнэхээр секси. Секси. Чи гэхдээ өөрөө бас аймар секси юм биш үү? Вау, гутал чинь бүр секси наацаа. Хаанаас авсан? Би энэ аймгийн төвөөс комиссоос авсан. Комисс гэж юу билээ? Нэг хуучин хувцсны. Аа, thrift shop. Вау, окей. Оош нээрээ танаа энд чинь ёлын ам гээд газар байдаг хэвээ. Тэр юу юм бэ? Аймар секси нэртэй болохоор би бүр ам гэж тэгэн гутал чинь шууд ямар секси юм бэ? Яадаг юм бол те. Бодсон. Ёлын ам гоё штэ. Хоёулаа ёлын ам руу явж үзэх үү? Одоо юу? Тэг болно штэ. Вау, секси штэ. Секси юм бэ яасан те. За тэгвэл тэгээд танайхаас. Юу ямар ойрхон байт юм бэ те? Ойрхон. Тий. Тэгвэл юу яая л та? Чи миний авчирсан тэр нэг эгчийн өмсөөгүй болцсон тэр хувцсыг өмсөж шүү дээ. За тэгье. Чи миний цамцыг өмсөд явах уу? Оо яа тэгэл дээ. Наа чинь бүр аймар секси санаж. Нэг нь аймар монгол цамц, нэг нь аймар те гоё хувцастай яваа. Аймар секси. Тэгвэл хоёлаа секси гэр лүүгээ явъя л та төхөө. <laughs> За. За. Йой. Йой. Ястай аймар газар байна те. Юу н аймар байгаа? Ёлын ам чинь манай нутгийн үзэсгэлэнтэй газруудын нэг штэ. Дээрээс нь дархан цаазтай. Дархантай ойрхон гэсэн үг үү? Үгүй ээ. Гүү. Аа. Миний чамд авчирсан өмд цамц хоёр ч гэмэн сайхан зогсжээ. Харин тийм ээ. Миний чамд ойж өгсөн цамц таалагдсан уу? <laughs> Таалагдсан. Гэхдээ нарай жоохон багацсан. Гэхдээ зүгээрээ би юм голохгүй өмсчихдээ. <laughs> За. Чамд нэрээ ямар охидууд таалагддгийг? Аа, ер нь бол яг уу нөгөө нэг ийм олон юм гуцдаггүй. Тий. Олон юм онхолдоод байдаггүй. Тэгээд iPhone 16 мурга 17 молго өөрөө авчдаг. Надаар авахуулахгүй тийм ер нь эмэгтэй хүмүүс таалагддаг. Бас нэг аятайхан шиг ярилцчихдаг байвал бас их зүгээр. Тэгээд ер нь л нэг тэ ямар хоол идэх үү гэхэд тэр хоолоос мэддэг тийм эмэгтэй байвал их зүгээр санагддаг. А чамд ямар эрэгтэй хүн таалагддаг вэ? Би бол тийм сайхан, ханхар, эр хүн шиг залуу дуртай. Намайг өстө нэр аймар ханхар гэдэг шүү дээ. Чамайг уу? Тий, ээж намайг тэгдэг. Минийх өстө яг бөх гэдэг байхгүй юу? Бөхөө. Тий, бөх. За. За хоёулаа эндээс явах уу би айгаад байна уу жоохон. Явах уу? За тэгээ тэгээ. За. Яа. Слан хүйтэн биш тэ цамцаа өмсчихлээ. За. За одоо яах вэ? Шууд үерхчих лөө. Яах вэ? Үерхэхгүй а 3 4 хоног юм уу? Хөө чаавас. Шууд үерхээл шууд юучих юм болоо гэж. Биш мөнгө. А мөнгө. Одоо одоо хайр болж тэ. Юу яач л та. Найз хайр хайран заяа. Хайр нэг юу яасан юм аа. Улаанбаатараас нэг юу тарьсан. Ганц хатуу юм тарьсан. Хоёулаа хуваа уучих. Би ч тийм юм уудаг л дээ. Юу уудаг чи? Би хаяа wine. Аа ингэж шилжихнаад байдаг байхгүй бид нар чинь. Аймар ядаргаатай байдаг байхгүй юу? Багийнхаа. Тэгээ вайн майн байгаа юм ишигтэй юм байсан. Хүн сэтгэлээрээ байгаад харин сэтгэл рүү бүр буцацаад тийм ядаргаатай. Ишигтэй юм аа. Юу л та. Нэвтрүүлгийн багийнхнаас уучлалт хүсэж байна. Бас чамаас уучлалт гуйж байна. Би нэвтрүүлгийг орхихоор шийдлээ. Би сумынхаа Балдан гээд сайхан залуутай сууна. Манай Балдан чинь эмнэг сургаж байгаа. Тэр адуу бугуйлдаж байгаа нь үнэхээр тийм гоё залуу байгаа. Чи юу солиороод байгаа юм бэ? Энэ тэг гэрээ мэрээ хийсэн байгаас та нар. Гэрээ хийсэн байгаас тий. Хөө гэрээн дээр чинь байгаа шүү дээ. Одоо хоёуланг үерхээд Монгол түмэндээ хайрлагдаад од болонгуутаа шууд би чамайг хаяж маяж салаад бүр улам илүү од болно гээд ийм юм байгаа шүү дээ. Би од болох гэж энэ нэвтрүүлэгт ороогүй л дээ. Юу яриад байгаа юм бэ чи юу? Энэ ямар тоглоомтой хүн би юу? Хаагаас ийшээ авчирсаа тий. Чи тэгвэл орныхоо хүнийг олж өгөө. Аа? Орныхоо хүнийг олж өгөө. Энэ аймаг аймагс сум умаасаа мэдэхгүй орныхоо хүнийг олж өгөө. Би чи энэ чи од болох гэж ирсэн хөөе. Орныхоо хүнийг олж өгөө. Хөгшин залуу ямар ч байсан хамаагүй ганц би хүн би. Ингээс олж өг тэрийг урдл. Чи ямар сонин залуу вэ? Хөөе. Би ямар тэнэг охин бэ өө? Энэ хүн мүнээ судлаач танах одоо. Хөөе, найруулагчаа. Ямар тэнэг юм бэ өө? Зайлцсан юм байсан. Ийм тэнэг хот уус зөндөө байдаг байхгүй. Хайртай юу? Хайртай. Хартай юу? Хайрлаад хардаад хамтдаа хоёр жаргая. Хайртай юу? Хартай юу? Хайрлаад хардаад хамтдаа хоёр жаргая. Чамайг маш их хайртай. Би чамайг маш их санаж байна. Би чамаас авах хайрыг хүлээж байна. Бүрэн чамайг санаж.